Ticket үүсгэх. Та баруун доод хэсэгт байрлах тусламжийн icon дээр дарна. Хэл хэсэгт монгол хэлийг сонгоно. Гарчиг хэсэгт өөрийн хүсэлттэй холбоотой гарчгийг сонгоно. Төрөл хэсэгт өөрийн хүсэлтийн төрлийг сонгоно. Өөрийн хүсэлт болон тулгарч буй асуудлыг бичин илгээх товчийг дарна уу. Тусламж цэст хариу илгээсэн төлөвтэй хүсэлтийн баруун хэсэгт байрлах товч дээр даран хүсэлтийн хариултаа харах боломжтой.